аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа янз бүрийн одоо юм веб хуудсууд байдаг Монголын. Тэр хуудсуудаас дамжаад иргэдийн мэдээлэл алдсан тохиолдлууд гарсан. Тэгээд тэр мэдээллүүдийг нь дамжуулж аваад одоо энэ дэлхийд яригддаг энэ хар захууд дээр шууд ингээ арилжаалж байгаа тохиолдлууд бол ерөөсө бүртгэгдсэн гэсэн. Тэгэхээр энэ үйл үзэгдэгч дээрэмчтэй одоо бид яаж тэмцэх вэ гэдэг асуудал бол бидний өмнө одоо нэн тулгумцсан асуудал бол болж хувирч байна. Тийм учраас өнөөдөр энэ кибер орчинд 7 хоног 40-50 мянга өдөрт 4000-аас 5000 халдлага одоо манай улс руу довтлого хийж гэсэн үг. Тэгээ төрийн мэдээллийн сүлж ирүүлж довтлого байдаг. Дээрээс нь хувь хүний сонор сэрэмжгүй байдлаас болж энэ одоо янз бүрийн хорто кодуудаар дамжуулж хувь хүний мэдээлэл талддаг тохиолдлууд бол бүртгэгдсээр. Үүнээс болоод иргэд кибер залилланд өртөж байна. 7500 гэм 60 гэмт хэрэг бүртгэгдсэний 80% нь кибер залилан байна гэдэг бол энэ ноцтой тохиолдол. Тэр байтугай энэ хар зах дээр жишээ нь 2020 онд гэхэд нэр бүхий одоо зарим арилжааны банкуудаас мэдээллүүдийг алдснаас болоод энэ дээрээс тэр нөгөө банктай холбогдуулаад хувь хүний мэдээллийг зарж арилжаалж ирсэн тохиолдлууд гарсан дээр хууль хяналтын байгууллагууд ажиллаад үүн дээр бол хариу арга хэмжээг бол авсан байдаг. Жишээ нь сая цагдаагийн байгууллагын мэдээлснээр одоо нөгөө колл центр ажилуулад 960 дуудлага хүлээж авсан баг. Тэр 960 дуудлагын дуудлага дээрээс бараг иргэд 2.9 тэрбум төгрөгийн одоо кибер залилланд өртсөн талаарх мэдээлэл ирүүлснээс 1.7 тэрбум төгрөгийг зарцаас. Тэгэхээр нэгдсэндээ бол бас хууль хяналтын байгууллагууд ажиллаа одоо зөвхөн хэмжээнд бол хийж хэрэгжүүлж байгаа.